За Дундгой аймгийн Хулд сумын төгс 100 жилийн ойзруулсан хурдан соёлын нас нэмэрдийн уралдаанд төхөөрөмжийнхөө цагаар орж байна. 24 хүрээ өнөөдөр тоос өргөн өнөөдөр азганы уралдаанд Монгол улсын дод манлаа байж баяр сайхны лаг учрын уяаны 3 азар аяд руу давсан байгаа. За 24 соёл өнөөдрийн уралдаанд тоос оркор үртгүүлсэн. Соёлынгийн уралдааныг бол аймгийн алдарт байж Жамин Ширвэ өрмөдийн гэрүүл өөр хүүхдүүд нь хамтран зохион байгуулж ивент тэтгэж байгаа өнөөдрийн уралдааны. За азарганы уралдааныг бол Дундгой аймгийн Хулд сумын харьяа Дорж Хотын Батсайхан багшийн гэрүүл өөр хүүхд нь ивент тэтгэж зохион байгуулж байгаа. За өглөөний азарганы уралдаан Монгол улсын хадгалж лаг учрын 3 азарганы айраг дөрөв давхиад Нэргэн Бочиргалын хул азарга айргийн 3, Чамблийн дэмжиг зоотлын хул азарга 5. За 20 жил Дундгой аймгийн Хулд сумын төгс 100 жилийн ойзруулсан хурдан соёлынгийн уралдааныг Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Нэргэн Бочиргалын хурдан морин соёлоо хөтлөөд гарч ирж байгаа харагдаж байна. 44 номертой хайр ард дээр нь яваа. 44 номер гэдэг Дундгой аймгийн Хулд сумын Монгол улсын алдарт байж дэмжиг зоотлын Эрдэнэ уулганы өс Өмнөг аймгийн Далан Цутг сумын байж Алтан гэрлийн хурдан хайр байна. 17 номертой шаргуураа Дундгой аймгийн Хулд сумын байж Бямбдоржийн хурдан шаргуураа Нэргэн Бочиргалын хунгаа дуу байгаа болоо та буян догтхон Бямбдоржийн шаргуураа Бямбдоржийн Буян догтхон Бямбдоржийн залуугийн харуулсан байгаа. За 24 номертой хайр Цаадаржийн Бочиргалын хайр гэжсэн да битүү хайр мартуулсан байсан өнөөдөр аймгийн алдарт Жамбалдоржийн Бүрүүдэржийн хүүхдийн номертой за шар газар өнөөдрийн уралдаанд 8 дурдсан да 52 номертой харуураа ам узундар гарч ирсэн байна. Энэ Мөнгөтийн хурдан харуураа байна. Дундгой аймгийн Хулд сумын гожин Баатар жилууны Мөнгөтийн харуураа байна. Ганбаатарын даваас руу ялгын харуулсан юм байна. За баава од нэрээр албан самэтэндээ Баатар жилууны Мөнгөтийн хурдан харуураа 4 дээр гараад ирсэн байна. Наатлын алдарны номерд бай 10 халиураа. За 17 номертой шаргуураа гарч ирсэн. Бэмпкагийн хурдан шаргуураа байна. За цаадлаар нь Монгол улсын алдарт дэмжиг зоотлын Эрдэнэ уулганы уйсан Өмнөг аймгийн Далан Цутг сумын байж Алтан гэрлийн хурдан хайр өнгөө гараад ирсэн. 52 номертой харуураа Дундгой аймгийн Хулд сумын байж Баатар жилууны Мөнгөтийн харуураа байна. 17 номертой шаргуураа Дундгой аймгийн Хулд сумын байж Буян догтхон Бямбдоржийн хурдан шаргуураа байна. За Дундгой аймгийн Луус сумын байж Баатарын гам бүрийн хурдан бороо ам узундар гараад ирлээ. Азарган бороо өнөө жилийн мантлын хурд уралдаанд хайрцсан хурдан өмнөх Монгол улсын тод манлаа байж баяр сайхны лаг учрын уялганд харуулж байгаа. За Монгол улсын соёлын говьс Дундгой аймгийн Хулд сумын харьяа Нямбогийн Маямгийн зэр тал зүрээр гарч ирсэн байна. Монгол улсын тод манлаа байж Ононгийн Батөлөг уялгыг тааруулсан. За ард дээр нь явж байгаа хуулуураа Дундгой аймгийн Хулд сумын байж Нэргэн Бочиргалын хурдан хуулуураа өнгөрсөн жил Хулд сумын баяр наадамд ам узууддаг хуулуураа бараг л мөн байх шиг байна да. За урд талд нь 24 номертой хайр Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Цаадаржийн Бочиргалын хурдан хайр байна. Аймгийн авраг малчин Алтан мутганы эзэн Цаадаржийн Бочиргалын морин хайр гараад ирсэн явж байна. Урд талд нь 52 номертой харуураа Дундгой аймгийн Хулд сумын байж Баатар жилууны Мөнгөтийн харуураа байна. 17 номертой шаргуураа Буян догтхон Бямбдоржийн шаргуураа. За өөрийг нь унгаа авдаг байх шиг байна нэр. За 14 Хишгэгийн уяаны халиураа юу Бүдэнгийн Баттгхийн халиураа юу халиурын номерыг гарчээ. Цэнгэр газагтай хөвгтэй 3 дээр гараад ирсэн халиураа 4 дээр Буян догтхон Бямбдоржийн шаргуураа явж байгаа. 10. За 10 хэдийн бол доо Доктор Эрдэнэ Баташгийн халиураа марцсан Тогтхон халиураа 51 номертой марцсан байгаа. За 19 номертой халиураа. За энэ Монгол улсын тод манлаа байж за хавгийн гомболтын юу Отгон болтын хурдан алтар үрэж энэ юм байна. Мянгат малчин хавгийн гомболтын юу Отгон болтын алтар үрээ байна энэ. За халиураа цагаараас авсан энэ нөгөө Бүдэнгийн догтхон хурдан халиураа юм байна да 51 номертой марцсан. Өмнөг аймгийн зохицсон юм Батмунгийн догтхон хурдан халиураа байна. Монгол улсын манлаа байж Вандагийн баяр сайхны өргөн Батмунгийн догтхон хурдан халиураа байна. За Монгол улсын алдарт байж дэмжиг зоотлын Эрдэнэ уулганы уйсан Өмнөг аймгийн Далан Цутг сумын уяач Алтан гэрлийн хурдан хайр өнгөө гараад ирсэн. 2017 оны говийн бүсийн даншигын наадамд хайраа харигдуулдаг Алтан гэрэл баг мөн байлгүй дээ. За ард дээр нь Дундгой аймгийн Луус сумын уяач Баатарын гам бүрийн хурдан азарган боруурыг Дундгой аймгийн Хулд сумын харьяад Монгол улсын тод манлаа уяач баяр сайхны лаг учрын уялгыг тааруулж мартуулсан. Өнөө жилийн мантлын хурд уралдаанд соёлын насанд хайрагдсан азарган боруу гараад иржээ. Монгол улсын 2 жилдэг уяачийн азарган морь 2 соёлон гарч ирээ өнгөлсөн. Дэмжиг зоотлын Эрдэнэ уулганы за аав дэмжиг зоотлын хурдан хайраас өнөөдрийн азарган нас нэмэрдийн уралдаанд айргийн 5 дурдсандаа өсгөж байгаа хайраас. За Монгол улсын тод манлаа уяач баяр сайхны лаг учрын мөр өнгөлөөгүй анхны тохиолдол энэ болж байна. Өчигдөр сонгуул урнаас нэмэрдийн уралдаанд 3 мөрөн тасар цогтаасан. За дундаас нэмэрдийн уралдаанд 2 үрээнд гарч цогтаагаад 4 амуу үзүү 4-өөр орсон. За даагны уралдаанд 3 дааг нь холсалсан.
За азарганы уралдаанд 2 азарг нь холсоолаа тэгээд түрүү ам үзүү 4-оор тагсан. За Баатарын ганцэргийн даван дээр одоо наадханда азар 3 зурдлуулсан соёолон үрээ ам үзүүн дээр гараад ирсэн. За Дундгой аймгийн хулд сумын яриад Монгол улсын за аймгийн алдарт байж дэмжиг зоодлын хөв Монгол улсын алдарт байж Эрдэнэ болгоны байсан Өмнөг аймгийн 77 сумын байж Алтан гэрлийн хорд дээр өнгөн дээр гарч ирсэн Баатарын гамбургийн азарган бур ам үзүүн дээр за Болгон аймгийн Утаг өндөр сумын яриад Жаданбин Батэрдны хурдан бор азарганы төлөв гэдэг өгшүүн азарган буруу. За 3 дээр нь Монгол улсын савлын гавьяас төлсөн Дундгой аймгийн хулд сумын яриад аймгийн алдарт байж Нямбогийн Баян мөнхийн хурдан зэр талцуур гарч иржээ. Монгол улсын шилдэг байж Ононгийн Батөлөг байж сологийг харуулж байгаа. Ард дээр нь Дундгой аймгийн хулд сумын Монгол улсын алдарт байж Бандагийн баяр сайхны унгаа дуу Өмнөг аймгийн зогццын сумын байж Батмөнгийн догтхын хурдан цагаан айлуура гараад иржээ. За хадмынхныг унган тамхтай хурдан үлэг байна да. За цаатлын азаргын хэрээр араас орж исэн байна. Номерыг нь харъя да. 03 номертай за Өмнөг аймгийн зогццын сумын байж Эрдэнэ өчрийн хурдан хэрээр байна. Өчигдөр сонгол дундас нэмэртийн хурдан хэрүүрийг арилдуулсан Өөцөн Бимбагийн хөв Балгансар уяа салгыг тааруулсан Өмнөг аймгийн зогццын сумын байж Амгалангийн Эрдэнэ өчрийн хурдан хэрээр байна. Монгол улсын алдарт байж Наран цэцгийн Амгалангийн хөв Эрдэнэ өчрийн сайн яаж байгаа. Энэ залуугийн азаргын хэрээр 5 дараа гараад ирсэн байна. Монгол улсын соёлын гавьяас төлсөн Нямбогийн Баян мөнхийн зэр талцуурэ 3 дээр зогццын сумын 2 шилдэг уяачин үрэ 4 5 дээр байна. За Монгол улсын алдарт байж Наран цэцгийн Амгалан Батмөнхийн тогтхын айлын үрэ гээд өөрөө орсон. За морин зэр талцуурэ араас орж ирсэн. Номерыг бас нэг харъя да. 90 номертой юм байна. За 90 номертой зэр талцуурэ. За энэ обгогийн үеийн үрэ байх хэрэгтэй да. За тийм байна. Жавхлан төгсийн урдаа алзуураа юм байна. Азарганы уралдаанд бор азаргаан дөрүүлсэн Говьалтай аймгийн халуун сумын уяач ган төмрийн жавхлан төгсийн зэр талцсан үрэ 6 руу орж ирж байна. Эхний 2 хоолсолоо явчихсан. Ард дээр нь Баян мөнхийн зэр талцсан үрэ. 4 дээр Батмөнхийн тогтхын халуун үрэ. 5 дээр Өмнөг аймгийн зогццын сумын байж Амгалангийн Эрдэнэ өчрийн хэрээр 6 дээр ган төмрийн жавхлан төгсийн зэр талцсан үрэ орж ирсэн байна. За 10 үрээр өндөр нэг 24 үрээ өнөөдрийн уралдаанд таасаа оргиж байгаа. За эхний 2 хоолсолоо явчихсан 14 үрээ нэг 300 за 200 метрийн зайтай 4 үрээ боо явж байгаа. За 7-гийн үрээ одоо араас орж байгаа. Сартай зэр дүрээ. За шарга үрээ нөгөө 17 номертой урдсан нэргэн бочруулын урдан шарга үрээ байгаа хаа. За энэ Батмөнхийн Тогтгох Эрдэнэ Батшгийн хурдан хайлуураа байх ёстой байна. 99 номер, 96 номертой байна. За аймгийн алдарт байж Тогтгох Эрдэнэ Батшгийн хурдан хайлуураа. За энэ эзэн бол жавхлан төгс төгөлдрийн хайлуун гэж байх ёстой да. За тийм байна. Өнгөрсөн жилийн Дундгой аймгийн Дэлгэр хангаас өмнө баяр нааданд дайрагцсан. Өнөө жилийн Дэлгэр хангаа болон Тавтагын баяр нааданд дайрагцсан. Жавхлан төгс төгөлдрийн хурдан хайлуураа гэж өөрийнх нь үеэлт үг юмр байх ёстой да энэ хайлуураа. Дэлгэр хангаа болон Тавтагын баяр нааданд дайрагцсан. За сартай зэдвэрийн номерыг нэг харчээ. Саран тасууртай хастамхтай зэдвэрээ байна. 6 7 8 дээр 7 8 дээр явж байгаа 2 үрээ. За Тогтгох Эрдэнэ Батшгийн хурдан хайлуун үрээ өнгөн дээр 34 номер руу. За 34 номертой зэр дүрээ Өмнөг аймгийн Цогтгоо сумын уяач Баян зулын хөрөн гэдэг үрээ байна. Сумын баяр наадмын айраг төрүүтэй адуу байна шүү. За Цогтгоо сумаас зорж ирсэн байна шүү. Дундгой аймгийн хулд сумын дөх 100 жилийн баяр наадмыг за Өмнөг аймгийн Цогтгоо Дундгой аймгийн хулд сумд бол хил зулгаа оршдог. Өмнөг аймгийн Цогтгоо сумаас хулд сумын баяр наадамд зорин гэрж уралдаад айраг төрөө авсан 3хан тохиолдол байдаг юм да. 2 нь бол Өмнөг аймгийн Цогтгоо сумын уяач Дэндвинк 1998 онд соёолон ам үзэд шүтлэн дөрүүл гэж байсан. За түүнээс хойш 2017 онд Дэндвинк дахин ирээд дааг айрагдуулж ирсэн. За ийм нэг уяачийн 3хан тохиолдол байдаг. За жаахан сууя. За Дундгой аймгийн хулд сумын аймгийн алдарт байж Буян догтхын Бямбдэрчийн хурдан шарга урааг Дундгой аймгийн хулд сумын аймгийн алдарт байж Бямбдэлгэр уяа сологийг харуулж мардуулсан нэргэн бочролын хурдан адууны удамтай юм байгаа. Өстэй хурдан шаргууд бие эдний адуунд. За халтар ураараас орж исэн. За мөнхөдийн хар ураа юу? 50 эд бай. 52. За 52 номертой хар ураа Дундгой аймгийн хулд сумын уяач Баатар жилууны мөнхөдийн хар ураа байна. За одын хар урааг бол энэ наадамд сумын алдарт байж Ганбаатарын хөв даваасрын уяа сологийг харуулж мардуулсан. Үеэл нь ууж мардуулсан ураа байна да. За хул ураан дээр нэг сууж үлдээ. Аймгийн алдарт байж нэргэн бочролын хурдан хул урааны явж байна. Морь хул ураа өнгөрсөн жилийн хулд сумын баяр наадамд ам уузанд хурдсан хул ураа мөн байх шиг байна. За 83 номертой өсгөөс хоёр араас орж ирсэн. За 83 номер гэдэг маань Өрөнгө аймгийн уян сумын уяач Манлын хурдан хэрэг байна. Өрөнгө нутгаас орж ирсэн. За Манлын өсгөөс хоёр цаагоор нь гараад ирсэн. Аймгийн алдарт байж нэргэн бочролын хул ураа. За нааталд нь Дундгой аймгийн хулд сумын уяач Баатар жилууны мөнхөдийн хурдан хар байна. Өнгөрсөн жил Өмнөг аймгийн цогццын хавьд харигдсан хар бараг мөнд байна. Монгол хар харигдж ирсэн. За Өмнөг аймгийн Цогтгоо сумын уяач Баян зул байсан. За Баян зул гэдэг маань Хүүхэн Баатарын хүү байх нь шүү дээ. Хүүхэн Баатарын Баян зул бай таарах юм байна. За хол нутгийн өргөн
Банзуу байж тарханд өмнө аймгийн зогтоос юм гэж Хүүхэнбаатарын Баянзул нодлоо үж урлаад за харуу мөнхөө за урагшлээ. За аймгийн алдартай нэргэн бачралын хорд дуулраа 12 3 дээр байгаа. Өрөнгө аймгийн уян сумын үеч Манлын өсгөл цагаан хайр явж байгаа. Азарга хайр гараад ирсэн. За 20 км-ийн алсаа шанс сэрж байгаа соёлын мордын уралдаа. За 34 номертой зайрдэж Өмнөг аймгийн зогтцын сумын аж Хүүхэнбаатарын Баянзулын хордон зайрдэр байна. Өнөө жил Өмнөг аймгийн хан баяр наадамд хордон зайрдмаар айргийн 5 турдлуулсан. Алаг мөрөө цогтоо сумын хан баяр наадамд айргдуулж байгаа харагдсан. Хүүхэнбаатарын Баянзулын зайрдэл зүрэ байна. За наадалт нь Дундгой аймгийн Хулцсан аймгийн алдарт байж Буяндагтхан Бямдарчийн хордон шаргуурыг аймгийн алдарт байж Боддорчин Бямдлагрын залгыг нь харуулсан мөрдүүлсэн байна. Аймгийн алдарт байж Нэргэн мөчрөлийн унгаа дуугаа хордон шаргуураа. За эхний 8 сүрээс алаа явцсан 2 өрөө кол салчихсан байсан да. Аймгийн алдарт байж Жавхлан төгсөө. За Монгол улсын алдарт байж Эрдэнэ уулганы хойсон Өмнөг аймгийн 70 сумын байж Алтан гэрлийн хордон хойр Дундгой аймгийн Луус сумын байж Баатарын гамбурын хордон Бор 2 хол тасарсан байгаа. Азаргамар 2 соёл өнөөдрийн уралдааныг хөтлөөд Хулцмын соёлонгийн уралдаан тэг дундаа орж Зосын зүүр рүү орж ирж байна да. За Азарга хойр 03 номертой мөрдсөн. Наадлаар 96 номертой Тогтхойлтын Батшгийн хордон халуун өрөө Жавхлан төгс төгөлдрийн халуун өрөө цаатлаар нь Батмөнгийн тогтхын хордоо халуун өрөө байна. Монгол улсын алдарт байж Вандагийн баяр сайхны өргөчүүл юмэр байна да. 96 номертой зөгээ өрөө араас орж идэг зөгээ өрөө харж байна. Дундгой аймгийн Хулцмын үеч 90 номертой. За Дундгой аймгийн Хулцмын Монгол улсын тодмондож баяр сайхны лагуучраа байсан. Ган төмрийн Жавхлан төгсийн хордон зайр тал зүрэ өнөөдрийн их баяр наадмын азарганы уралдаанд Бороо 6 дөрвөлгсөн. Энэ дөрөвний 2 дээр нь Монгол улсын соёлын гавьяастууд Нямбогийн баян мөнхийн зайр тал зүрэ гарч ирсэн. За 3 дээр яваад байгаа алт руу Тогтхойлтын Батшгийн хордоо айлуураа цаагуур нь яваад байгаа цагаан айлуураа Өмнөг аймгийн зогццын сумын гэж Батмөнгийн тогтхын хордоо айлуураа Монгол улсын манлаа байж Вандагийн баяр сайхны унгаа дуу байна. За Азарга хэр араас орж ирээ уралдаад байгаа. Хэрний номер хэд байла? За 03 номертой хоёроо бол Хулцмын дүүх 100 жилийн баяр наадамд уралдаж байгаа. Азарган сайхан хэрвээ. За 03 гэсэн номер бүртгэл дээр байгаа юм бол чи. За 03 номерт Өмнөг аймгийн цэцгээс Амгалангийн Эрдэнэ хэрвээ чиний байр бүр 3 дээр бац хэрвээ бүр үлдчихсэн юм байна. За эхний 2 өрөө салаа явчихсан. Арын 5 өрөө боо ингэ 7 дээр явж байгаа юм байна. Амгалангийн Эрдэнэ хэрвээ Бямбагийн Балгансруу залгыг харуулсан. За Жавхлан төгс төгөлдрийн халуун өрөөг Тогтхой Эрдэнэ Бат шиг үйж байгаа. За Монгол улсын соёлын гавьяас төгөлд Нямбогийн баян мөнхийн зайр тал зүрэг Монгол улсын тодмондоо байж улсын удаа дараагийн шилдэг байж Ононгийн Батөлөг үйж байгаа. За Батмөнгийн тогтох аймгийн алдарт байж аав нь бол Төмөртгөөгийн Батмөнх гэж Өмнөг аймгийн зогтцын сумын харьяат хурдан хайр зэрэг улсын мөсийн уралдаанд 2 удаа хайрагдсан. Хурдан бороо зэрэг Дундгой аймгийн Луус сумын үеч Самбуугийн Баатар сүрэнгээс авч Өмнөг аймгийн баяр наадамд 2 удаа дөрвөлгөж олон удаа хайрагдуулж ирсэн нэртэй сайн үеч 2014 оны зогтцын сумын баяр наадам түүхд 90 жилийн баяр наадамда 3 хайрыг авч байсан да. Төмөртгөөгийн Батмөнх үеч. За Төмөртгөөгийн Батмөнхийн тогтхын урдан цагаан айлуураа нугалд яваад байна. За Монгол улсын соёлын гавьяас төгөлд Нямбогийн баян мөнхийн наадамд сонгуул багнаас нэмэртийн уралдаанд хар дайганаас үзүүр авч уралдаад байсан. 3 дээр гараад ирлээ. Зэр талтан соёлон Монгол улсын тодмондоо байж Ононгийн Батөлөг байж залгыг харуулж байгаа. За цаагуур нь яваад байгаа зөгээр Монгол улсын тодмондоо байж баяр сайхны лагуучрын үйсэн Ган төмрийн Жавхлан төгсийн хордон зайр дүрэ. За эхний 7 өрөөнд дотор ингээд Монгол улсын тодмондоо байж баяр сайхны лагуучрын уяаны 2 өрөө гараад ирсэн. За өнгөний 2 өрөөнд дээр одоо очиж доо. За зайгаа уламжаахаа олдуулсан байна да. За нэг 300 м болсон байна. Монгол улсын тодмондоо байж баяр сайхны лагуучрын уяаны Оралт зүрэ ам үзэн дээр Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын Эрдэнэ уулганы ойсон Өмнөг аймгийн 70 задгал сумын уяач Алтан гэрлийн хордоо хэр Азарган морь 2 соёлон хол салчихсан байгаа. За морь хөрөө өнгөлөөд ам уулзан дээр Азарган морь руу яваад харагдаж байсан та түрүү. За 2 өрөөний байр бол хэвээрээ юм байна. Өнөөдрийн уралдаан Монгол улсын алдарт уяач дэмжиг зоодлын Эрдэнэ уулганы хордоо хэр хөтөлсөн хэвээр юм байна. Дундгой аймгийн Луус сумын уяач Баатарын гамбурын Азарган морь ам уулзан дээр. За Булган аймгийн Утг өндөр сумын харьяат улсын их хурлын гишүүн аймгийн алдарт байж Жаданбын Бат Эрдэнэ хурдан бороо зэргийн төлгөдөг санагдаж шүү. Булган борын төлгөдөг ухаан бороо ам уулзан дээр. За дэмжиг зоодлын Эрдэнэ уулганы хордоо хэр сайхан жимөр өрөө байна да. За Эрдэнэ уулган бол энэ давандараас олон удаа хайрг руу авч ирсэн. 2006 оны Дундгой аймгийн Хулцмын баяр наадам даагыг холдруулгээд 6 наснд нь хайрг руу авч оттой сайхан наадаж байсан. За 2016 оны говийн бүсийн дан шиг их наадамд
их насны саарлмаар харагдвал араас нь дахиад 3 хайр гүйж өсөн гээд за мөн тэргүүн хонгор гэдэг алдар суудаачныг бол ер нь бага насных нь яг Монгол улсын алдартай дэмжиг зоодлын Эрдэнэ болгон голж байсан. Дундгой аймгийн Өлзий цөмийн харьяат. За Өлзий нутгийн анхны Монгол улсын алдартай дэмжиг зоодлын Эрдэнэ болгон. За аав ээжээр нь бол яг Дундгой аймгийн хул цөмийн онгоо улсууд байгаа Чоймблийн дэмжиг зоодлол гэж бол яг энэ морь өрөлдөж байгаа. Энэ хэсэг дээр нь амьдарч өөрч байсан юм уу? Дэмжиг зоодлол Чоймблийн дэмжиг зоодлол. За ээж нь Хүрлбаатарын наран туяа гэж мөн Дундгой аймгийн хул цөмийн яг ийм онгоо хүн байгаа. За Дундгой аймгийн Өлзий цөмийн Монгол улсын алдартай дэмжиг зоодлын Эрдэнэ болгоны байсан. Дундгой аймгийн Наран зодолсон юм байж алтан гэрлийн урдан өнгөн дээр ам ууцун дээр нь Монгол улсын тодмонлоо байж баяр сагнай лагчрээ байсан. Дундгой аймгийн Луусан юм байж мөр төрөлж Баатарын гамбарын урдан мөр байгаа. За одоо жах үлдээ да. Замч зуулаагүй. Зам ер нь тэг дундаал орж байна. За 20 км-ийн алсаас шандас ирж байгаа 2 үзүүр дээрээ бас сайхан уралдаан болох хаа мөр 2 азарган мөр 2. За зайгаан бүр улам холдуучлаа да. Одоо нэг түрүүний мөрөн дээр ирээд авах хооронд нэг дахиад 100 м холдуулж байгаа шиг энэ зайгаа. За хол цэвэн баяр наадмын өглөө азарганы уралдаан бол бор азарга бүр азарга 2 хол их хол салж түрүү амуу зүүн орсон. За өчигдөр бор халзан даг нэлээд зайтай салдруулсан. За сонгомол дээд насны мөрдийн уралдаан бол зэр тал зүрэ бормор ирвэл яг холбоотой орж түрүү амуу зүүн орсон байгаа. За арын өрөөнүүдийн өнгөн дээр Монгол улсын тодмонлоо яач баяр сагнай тагвчрээ үйсэн ган төмрийн жавхлан төгсийн зөөгөөр байна. За өнөөдөр өглөөний уралдаанд улсын бүсийн уралдааны түрүү урдан бор азаргаан түрүү мөнгөнд хурдлуулсан холхон сайхан дөрүүлсэнд Монгол улсын тодмонлоо яач 5 живийн ган төмрийн хүү жавхлан төгсийн хурдан зээг дүрээ арын өрөөнүүдийн өнгөн дээр за Монгол улсын соёлын гоо сэтгэлд Нямбогийн Маямхи алз өрөөний өнгөн дээр байна. 3 дээр явж нүсэг за 4 дээр Өмнөг аймгийн зохицын сүмийн гож Батмөнгийн тогтхын цаг хаал өрөө байна. За Өмнөг аймгийн зохицын сүмийн гож Амгалангийн Эрдэнэ өчрийн азарга хэрэг Өмнөг аймгийн зохицын сүмийн гож Бямбагийн балган сүрэн уяа солиог тааруулсан Өцсөн Бямбагийн хүү балган сүрэн уяа солиог тааруулсан. За Тогтох Эрдэнийн Бат ашгийн уяаны жавхлан төгс төгөл дээр хурдан хайлуурай. За Дундгой аймгийн сайн цагаан гаралтай Дундгой аймгийн хурцны жавхлан төгс төгөл дээр хайлуурай. Тогтох Эрдэнийн Бат ашгийн солиог тааруулж байгаа. За Монгол улсын тод манлаа яач баяр сагнай лагчрээ үйсэн ган төмрийн жавхлан төгсийн зэгээврэ. Энэ дөрөвний сүүл дээр ер нь 7 дээр гарч ирсэн манайс өнгөний 2-оос лаявцсан 3 дээр баян мөнхийн зэгээ алдзуурэ 4 дээр тогтохын айлуурэ 5 дээр Тогтох Эрдэнийн Бат ашгийн айлуурэ 6 дээр Эрдэнэ өчрөө хэрвээ 7 дээр ган төмрийн жавхлан төгсийн зэгээврэ яваад байна. За жаахан суух уу газар болоогүй байгаа суугаад ус нэг арын дүүрэг харуулчих. За энэ дүүрээний араас дахиад нэг 400 м-ийн зай гарчихсан байна. Эхний 2 өрөө бол нэг 400 м-ийн холсоолоод арын 5 өрөө буу 5 өрөөний араас дахиад нэг 400 м-ийн зайтай 3 боо одоо яваад байгаа харагдаж байна. Нэргэн бочлогын шаргууралав энэ дотор харагдаж явах шиг байна да. За 2015 оны хул цэсмийн баяр наадмаар аймгийн алдартай тэрэн дундын хордоо хуулруу яг энэ дээр ганцаараа ирж ирсэн даа километр шиг хоол цогтойгаад тэгээ үзүүр дээрээ нэргэн аймгийн алдартай яж за ганц хэм мөнгөсөхийн шаргууранд жаахан барих дөрвж байлаа. За яг энэ давнд яг энэ хэсэг дээр ирэхэд бол нэг километр хоол салж байсан шүү. Тэрэн дундын хордоо хуулруу. За 13 өрөө 7 8 9 13 өрөө гэсэн үг. За аймгийн алдартай яж нэргэн бочрлын хурдан хул руу орж ирсэн байна. За цагаан усан тамхтай хэеррээ. За эн чин Бадамгарын мөнгөтэй хэеррээ баг мөн үү? Хэдэн номер байна? Мөнгөчлөний хэеррээ юм шиг харагдах юм. За 28-тай хэеррээ орж ирсэн байна. За хул руу болгоомжтой аймгийн алдартай нэргэн бочрлын хурдан хул руу байна. За 28-тай хэеррээ араас орж ирсэн. За 28 бол Дундгой аймгийн Луусан юм байж. За Эрдэнэ Баатрын яндангийн хурдан хайлуурай явах. Өнгөрсөн жилийн Дундгой аймгийн Хулцмын баяр наадамд зээр талцсан дагаа харагдуулж байсан. За 08 номертой хэр Дундгой аймгийн Хулцмын юм байж. За 09 эхний хөрөөний номер. За 09 номертой хэр за бүртгэл дээр байхгүй байна да 09 гэдэг номер чинь. За энэ хэр мөнд гоё хэр гэдэг үрэ мөнгчлөөний хөрөөтэй тун адилхан харагдаад байна. Жамсрангийн мөнгчлөөний хөрөө гэж. За өнгөрсөн жилийн Хулцмын баяр наадам 6 жилсэн дээр бараг л мөнж санагдаад байна. За нэргэн бочрлын хурдан мөрөө хуулраа соёл өрөө яваа. Арын 7 8 дээр гарч ирсэн 8 дээр хэр. За мөнгөчний хэр 9 дээр 10 дээр нь Дундгой аймгийн Луусмын залуу байж Эрдэнэ Баатрын яндангийн хэр. За Эрдэнэ Баатрын яндан бол Дундгой аймгийн Луусмын аймгийн алдартай Бямбагийн зэрэглэнгийн зээд үн хэвээр өнөө жилийн 3 сайхан тулсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанаас 2 хайрыг авсан юм сайн үеж байгаа. Эрдэнэ Баатрын яндан гэж. За дахиад яхан суух уу. За суугаад ч нэмэргүй байна. Ярус амчхааргүй байна. За энэ 3 өрөөний сурагчлыг 8-13 өрөө нэргэн бочрлын хулраа мөнгөчлөөний урдаа өр мөнд Бадамгарын мөнгөтэй солиог тааруулдаг. За цаатлын өр Эрдэнэ Баатрын яндангийн урдаа өр байна. За эхний 2 хоолсоос ард нь 5 өрөө боо яваад байгаа.
За бүртгэл дээр бол за Монгол улсын тодмонлоо гэж Вандагийн баяр сайхны лаг учраа байсан Жавхлан төгсийн зэрлэл зүрэг татуулчлаа. За өглөөний оролдоонд бөөрөнкий гэдэг алзаас маш татуулж гарч ирсэн. За хал зүрээ бас нэг л болж өгсөнгөө шүүгээ татуулчих байна. Гант төмөрийн Жавхлан төгсийн алзуур татуулсан. За одоо ингээд 6 өрөө явцгаа. 6 өрөөний одоо нэг нь айргаас хасагдаханд 2 өрөө бол энэ ойлгомжтой болцолоо явчихсан. Эхний 2 өрөөнд бол очно гэж байхгүй. Гарын 4 бөө өрөөний нэг л мултрах гэдэг байна да. За Амгалангийн Эрдэнэчрийн хэрээр нардаа юм байна. 6 дээр явж байна. Батмөнхийн тогтхын хайлуурын ам уулзсан дээр юм байна. Монгол улсын соёлын гоо сэтгэлтэн Дундгой аймгийн Хулцсамын аймгийн алдарт байж Нямбогийн Баянмөнхийн Ордон халдзуурэ 4 дээр байна. Монгол улсын тодмонлоо байж Ононгийн Батулгүй солирыг тааруулсан. За Наатлын хайлуурын бол Дундгой аймгийн Хулцсамын аймгийн алдарт байж Тогтх Эрдэнийн Батулгүй солирыг тааруулсан. Жавхлан төгс төгөлдрийн урд хайлуураа. За хоёр хайлуурын эзэд бол хоёулаа Монгол улсын манлаа байж Вандагийн баяр сайхны хүрхчүүл байгаа. За Амгалангийн Эрдэнэчрийн азаргын хэрээр 6 дээрээ Нямбогийн Баянмөнхийн зэр тал зүрэн өнгөн дээрээ гараад ирсэн. Одоо байраараа бол 3 дээр явж байна гэсэн үг. Энэ дөрвөө зүрийн бас айхтар уралдаа хийндээ Монгол улсын тодмонлоо байж Ононгийн Бат билэг Тогтх Эрдэнийн Бат шиг тогтхын Төмөр тоогийн Батмөнхийн юу тогтох. За тэгээд Өмнөг аймгийн Цогтоо сумын гэж Бямбагийн балган сүрэнгэсэн 4 үеч юм шилдэг дөрвөл гараад ирсэн байна. За өнгөний 2 дээр очих уу? За 2 дээр очиод бараг сууж амжихгүй орохгүй л ер нь амжихааргүй болж байгаа. За Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын Эрдэнэ болгоны үйсэн Өмнөг аймгийн 70 задгал сумын үеч Алтан гэрлийн урд хэр 2 хэрээр мартуулаад морин хэрээр өнгөлөөд байгаа өнөөдрийн уралдааныг гарааны төхөөрөмж унаад өнгөлж ихэлсэндээ тэгээд 15 км завгүй өнгөлөө урд хэрээр ам хуузан дээр нь Дундгой аймгийн Луус сумын үеч Баатрин гамбургийн азарган бүр байгаа. За Монгол улсын 2 шилдэг үеч Дундгой аймгийн бол Удаадараагийн 2 шилдэг үеч улсын золтой 2 үечин 2 сая өнгөлөөд байна да. Өнгөрсөн жилийн Эфскапинг уралдаан. За зүүн дээр болсон томын уралдаанууд. За 2022 оны Дундгой аймгийн англи зориулсан улсын бүсийн уралдаанд бол хараа бор халдсандаага их олон дөрвөлгсөн Монгол улсын алдарт дэмжиг зоодлын Эрдэнэ болгоно. За Эрдэнэ болгоны хэрээр ингээд өнгөн дээрээ ойсон Өмнөг аймгийн 70 задгал сумын гэж Алтан гэрлийн урд хэрээр Алтан гэрэл 2 хэрээр мартуулаад морь хэрээр өнгөлөөд байгаа. За ам уулзан дээр Дундгой аймгийн Луус сумын гэж Баатрин ганцэргийн азарган мөрөөрэ Монгол улсын тодмонлоо байж Вандагийн баяр сайхны бол хаг учраа солирыг тааруулж байгаа. Өнөө өглөөний азарганы уралдаанд хурдан хэр зэрэг нараас нэгж уралдаад 4 турдсан. За аймгийн бүсийн уралдааны ингээд 3 дахь ойргоо авахд энэ тун ойрхон байна да. Урдмөр тайлбарлах Дундгой аймгийн Луус сумын байж Баатрин гамбуруу. За гамбурын төрсөн сайхан бол аймгийн алдарт байж Баатрин гамзэр гэж Дундгой бас нэртэй зүйтэй байж хүмби. За аав нь бол Монгол улсын гавьяат малчин Содмын Баатар гэж хүн байна. За өнгөрсөн жил. За энэ жил бол Монгол улсын гавьяат малчин цол энд хүрсэн. За дэмжиг зоодлын Эрдэнэ болгоны ойсон Өмнөг аймгийн 70 задгал сумын гэж Алтан гэрлийн урд хэрээр өнгөлөөд байгаа. За Алтан гэрлийн ховдын 1000 гаралтай 2017 оны улсын бүсийн уралдаанд хэрээр харигдуулдаг Алтан гэрэл баг мөн бахаада. За 2 өрөө бол энд жаахан нөөцлөө нэг үлдчихөө. За арын 4 өрөөний байр ямар хөө нэг харчаад тэгээ урагшлаа. Арын 4 өрөө бөө яваад байгаа. За их хол юм байна да. Холын хувьд бол их хол салсан. За 4 өрөө бөөндөө яваад байгаа. Тогтхын хайлуу өрөө явж байгаа. Тогтх Эрдэнийн Батшгийн байсан Жавхлан төгс төгөлдрийн хайлуу өрөө байгаа. Нямбогийн Баянмөнхийн зэр талцсан өрөө байгаа. Өмнөг аймгийн Цогцтой сумын байж Амгалангийн Эрдэнэчрийн азаргын хэрээр байгаа. Зөвхөн арын 4 өрөөний хоорондоо уруудаад хөл ултхан ширүү юм биш. Өнгөн хоёр бол жаахан сулрам янзтай болцсон байх юм. Гараа хуралдсан хоорондоо. За энэ 4 өрөө хоорондоо уралдаад их ярилцах юм бол за заавал ихтэй нэг 400 м-ийн зай биш үү? За арын 4 өрөөний өнгөн дээр 3 дээр Монгол улсын соёлын гавьяат сэтгэлт Нямбогийн Баянмөнхийн зэр талцуурай. Монгол улсын тодмонлоо байж Ононгийн Батулгүй солирыг тааруулсан. 3 дээр Тогтх Эрдэнийн Батшгийн урд хайлуурай. Аймгийн алдарт байж өнөө жил халдсан дагаа улсын баяр наадамдаа 9 такуулаад говийн бүсийн говийн аймгийн жинэлтэй 2 том бүсийн уралдаанд төрүүлсэн Тогтх Эрдэнийн Батшгийн урд хайлуурай. За ногоомор хурдан байсан да. Марцан зэрлэж урзаа зэрэг байсан. За мөн хурдан цоохор дааг цоохор хөдлөөрөө Өмнөг аймагт болсон засаг даргын бүсийн уралдаанд төрүүлж байсан Тогтх Эрдэнийн Батшиг уяаж хишиг хөрөнгөж хурдан хөрмөр байсан. Улсын бүсийн уралдаанд айрагдж байсан. За Нямбогийн Баянмөнх бол өнөөдрийн соёлынгийн уралдааны ивент гэж байгаа. Аймгийн алдарт Жамин Жирвэ аюур мэдлийн зээ хүн байгаа. Хурдан 2 бор мороо одоо энэ даван дээрээс удаадараагаар нэрвүүлж байсан. Аймгийн алдарт Жамин Жирвэ аюур мэд гэж одоо цуутай үеж та Дундгой аймгийн Хулцсамын анхны аймгийн алдарт байж нэг аймгийн авраг малчин Жамин Жирвэ аюур мэдлийн зээ хүү
Нямбогийн Баян мөнх Монгол улсын говьяа төгс Батам гаргийн хүү Баян мөнхийн ордон цагийн алзуурэ ам ууцнд 3 дээр байгаа. За 4 дээр нь Тогтох Эрдэнэ Батшгийн байсан Жавхан төгс төгөлдрийн халиурэ 5 дээр Өмнө Говьямгийн цогццсэн юм гэж Батмангийн Тогтохын морин халиурэ байгаа. 6 дээр Өмнө Говьямгийн цогццсэн юм гэж Амгалангийн Эрдэнэчрийн хойроо. За одоо урагшлаа тийм ээ. Одоо уусуугаад дахиад баг 500 м-ийн хол арын хүрээнд байна. За энэ 6 уралд 4-өөс бол ер нь шогшчдгүй юм бол ер нь айргаас асагдах алга байна да. За өнгөний 2-оор 300 м-ийн зайтай байгаа зүгээр янх харуул 14-өөрөө ойртуулж л байна да зайг бол угна. За Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын Эрдэнэ болгоны байсан Алтан гэрлийн урд хойроо өнгөн дээр Монгол улсын тод манлаа байж Вандагийн баяр сайхны хөв лагчрын байсан Баатрин хамбурын урдан бороо ам уузан дээр байна. Өнөө жилийн Мантлын урд Дундгой аймгийн Төвийн бүсийн урдан мөрдийн уралдаанд бороо айрагдсан байгаа. Азарган бороо айрагдсан. За хэр азарган айрагдсан. За бороо айрагдах тун ойрхон байна. Монгол улсын алдарт байж Эрдэнэ болгоны аав дэмжиг зоодол өнөөдөр өглөө бас азаргаан тавлуулсан шүү дээ энэ дуун дээр. Цэцгээ хэр азаргас халахын Ар Монголын алдартай төмөн нөхөдөө уралдаад тавлсан байгаа. За Унган нутгийн даван дээр бас айрагтай сайхан надаж байгаа Монгол улсын алдарт байж Эрдэнэ болгоны аав дэмжиг зоодол яаж энэ хөрөөгөөд байгаа Эрдэнэ болгон алдарт юм бол аав нь дэмжиг зоодол гэж Хол цомынхаа баяр наадмаас олон айраг руу авсан Хол нутгийнхаа даван дээр бас бага насндаа хурдан мөр унаж айрагд төрүүлж байсан. Аравдангийн бүрүү гэдэг үний хурдан мөрийг унж хурдан хэр дагаан унж төрүүлж байсан ийм сая уяач хүндэ. За Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын Эрдэнэ болгон бас аймгийн баяр наадмын олон дөрүүтэй улсын баяр наадманд 2015 онд Пэн хонгорог дэвшүүлэнгээ төрүүлгэж байсан. За тэр жилийн говийн бүсийн даншиг төрүүлгсэн уяачтай холбооны ойд мөн айрагдуулсан гэд арга барахгүй говьцгийн бас сайн уяачтай нэг өнгөрсөн жил бар алзан дагыг улсын бүсийн уралдаанд төрүүлгээд улсын баяр наадманд айрагдуулсан дэмжиг зоодлын Эрдэнэ болгон. За улс Дундгой аймгийн шилдэг уяачаар баг нэг засралтгүй 9 жил дараалан шалгарсан байдаг хаа дэмжиг зоодлын Эрдэнэ болгон. За нэг сайн байгаа адаг бол энэ тэр жилд нь ер нь мулталдгүй сайн уяач л да дэмжиг зоодлын Эрдэнэ болгон бол ер нь сайн байгаа адаг бол тэр чигээр нь уяа бол алтан гэж л байхгүй. За ам уузан дээр нь Монгол улсын тод манлаа байж баяр сайхны лагчрын уйсан Баатрин ганбрын хурдан бороо зургууга зурган соёлон. За одоо харин зааж явах ойрцсон байна. Нэг суугаад үзье да. За үзүүр дээр хоёр өрөөний яриа аль нь тесэрд юм бол тэгээд хүүхэд бол гараа хөдлөгөө жаах удаан болох нь болчихсон байна. Мөрөө хоёр азарган бороо хоёрын хооронд зай. За зай бол ер нь 200 м болцсон шүү. 14 өрөө бол ер нь Туран жимэгээрээ хоорондоо уралдаад бас нилээ уртлыгаа зайг хороочихсан харагдаад байна. Үүнээс бол их хол тасарчихсан байсан ихний хоёр өрөө. За Дундгой аймгийн Хул цомын Монгол улсын соёлын говь сэтгүүлтэн Нямбогийн Баян мөнхийн зэрдэлцэн үрээ 3 дээр юм байна. За 4 дээр Тогтох халиурэ, 5 дээр Жавхан төгс төгөлдрийн халиурэ, 6 дээр Өмнө Говьямгийн цогццсэн юм байж Амгалангийн Эрдэнэчрийн урд хойроо. За цогццсэн 2 өрөө, Хул цомын 2 өрөө. За өнгөн дээрээ бол Өмнө Говьямгийн 70 цогцмаас ирсэн Хол нутгийн онгоо өгөө ийсэн хэр өнгөлөд байгаа. За ам уузан дээр бол мөн Хол нутгийн онгоо өгөө ийсэн Дундгой аймгийн Луус цомын байж Баатрин гамбурын азарган мөр авж байгаа. За Монгол улсын соёлын говь сэтгүүлтэн Нямбогийн Баян мөнхийн зэрдэлцэн үрэг Монгол улсын шилдэг уяач Ононгийн Батбэлэг байцаагын даруулсан. За Батбэлгийн буян дэлгүүр байж энэ наадамд авч явуулж байгаа. Өчигдөр сонгуулийн насны уралдаанд саран дамгтай хардаагнаас үзүүр авч оролдож байгаа тойлолцох шиг болсон. За Жамин шир байвар мэдийн зэөхөө будын харин бол өчигдөр хээр дагаас сонгуул бага насны нэмэртийн уралдаанд хайрагдуулж одтой сайхан наадсан. За Тогтох Эрдэнэ Батшгийн хайлуураа 3 дээр. За одоо бол энэ өксөрийг дахиж нэг өксөр гараад тэгээ сүүлийн тавилан дээр ирээд уруудаж ордог. Тэгээд мөр дэрэн таралчиндаа. За тэр хэр хөдлөгч юм шиг харагдах юм да тэр бүр. За урагшлая. За 3 4 5 6-гийн 3 өрөө явлын яваад байгаа. За бор хэр хоёрыг бүр таралцсан юм шиг байна да. Ер нь зэрэгцэж очиод орчвол яа гэм бол. За бор нам үзүүн дээр өнгөн дээр Өмнө Говьямгийн 70 цогцсон юм байж Алтан гэрлийн урд хойрог Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын Эрдэнэ болгон ялгыг нь харуулсан байгаа. За улсын хоёр золтны унаач гэдэг бол ер нь тэгээд айхтар хашир хөвгтүүд тавьж байгаа да. За баруун талаараа яг чиг уралдаараа ээлжчихсэн юм байна да. Соёлынгийн уралдааны ялгалтын юм дээр ирж байгаа. Ялгалтын хашааны хажуугаар гарч харагдаж байна. За Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын Эрдэнэ болгоны уйсан Өмнө Говьямгийн 70 цогцсон юм байж Алтан гэрлийн хурдан морин хойроо Хул цомын баяр наадам, Хул цомын дүг 100 жилийн баяр наадам дээр төрүүлгэн тодорхой болж байна. За яг гол асуумд хамаа бариад холгон салаа явьчихсан. Борооны уг тарин их цаагуур ташчих юм да. За Монгол улсын алдарт уяач дэмжиг зоодлын Эрдэнэ болгоны өс Өмнө Говьямгийн 70 цогцсон уяач. За хамаагүй бит юм гараараа тэгээд суучч үзмэж нар саран дамгтай
За намдгийн үрлэг нь тамга байх болов нар сан тамгач сартай өрөө. За одоо ганцаараа уйж ирсэн дөрөвдүгээр жил хол тодорхой болж байна. За бороо эргэж байранда орондоо зүгээр зайвал их болсон байгаа 14-өөр жаах үлдчихсэн. За Монгол улсын алдартай дэмжиг задлын Эрдэнэ болгоны үс өмнө гомгийн 70 сумын үеч Алтан гэрлийн хордон морин хойр хулцсмын дөх 100 жилийн баяр наадам дээр төрүүлгэн тодорхой болгож байна. За нөөцтэйж байна доо бас өчргөж бас өдлөхгүй дараа нь улсын бүсийн уралдааныг бас зорих хадуу байгаа байлгүй дээ. Хүүгүүд нь гар хөдлөлгөд өрүүлгэж байна. За Баатарын бургийн бор зүүн дээгүүр жаахан ташчихсан да. Халтарлуудын зүүн дээгүүр нь гарч ирээд ташаад оруулчих шиг боллоо. За ингээ үзүүрдээ Монгол улсын алдартай дэмжиг задлын Эрдэнэ болгоны үйсэн өмнө аймгийн 70 сумын үеч Алтан гэрлийн хордон морин хойр төрүүлгэн ирж байна. Холт нутгийн дөх 100 жилийн баяр наадам энэ нутгийн унган өвгийн үйсэн Алтан гэрлийн хордон хойроо төрүүлж байна. Өмнө аймгийн 70 сумын үеч Алтан гэрлийн нар саран тамгатай морин хойроо төрүүлсэн. За Баатарын бургийн бор эргэж зондоо ороод арын дөрвөөрөө бас таарландаа одоо бороо нөөл жаахан сол юм байна. За арын 2-оос аралсан Монгол улсын соёлын гойсгэлтэн Нямбугийн Баямөнхийн зэр талзуураа Батшгийн хайлуу өрөөр байран дээр нь үлдээгээ таралчлаа. Эрдэнэ очрын хойроо чинь зургаалах юм байна да. За буруу талаар нь дайрсан соёлын гойсгэлтэн Нямбугийн за Баатарын бургийн бор ам узуу 3 Баямөнхийн зэр талзуураа 4 Батэр тогтхын хордон халиураа 4 за 5 тогтхын Эрдэнэ Батшгийн үйсэн жавхлан төгсгөлдрийн бар халиураа орлоо. За өмнө аймгийн цогцтой сумын үеч Амгалангийн Эрдэнэ очрын азаргын хэр 6 дурдж байна. Өмнө аймгийн цогтуу сумын үеч Өцсөн Мямбагийн балган сар байсалгыг тааруулсан. За хэррээ зургаалсан. За хулцмын дөх 100 жилийн баяр наадамд морин хойроо төрүүлгэлээ. Бас баяргаа үзэгчтэй өөрийгөө сайхан танилцуулахгүй. Өмнө аймгийн 70 дот сум яриад. Хатайрын алтан хэрлэгч юм ба. За морин хойроо өнгөс сургаа сайхан төрүүлээд юм. Ямар удамтай хадуу вэ? Энэ Монгол улсын дадмандаа байж. Намдгийн үрлэг. Намдгийн үрлэг юм байна. Өнөөдөр дэдгээ оруулж байна. Тэгэхээр маань бэлгэн төгсөнд байгаа. Дэдгээ оруулж байна. Тэрээс нэг тохиолдол. Хамгийн анхны тохиолдол гэж. За Монгол улсын алдартай Эрдэнэ болгон. Тийм. Манай оёч Монгол улсын алдартай Эрдэнэ болгоо байсан. 2 хойроо мордсон байв. Тэгсэн. Нэг хөрөөр донд оргол явчих шиг боллоо. За баяргаа. Хол нутгийн ард түмэндээ 100 жилийн түүхэд 100 жилийн баярын мэндийг хүргье. Тэгтээ сайхан наацгаа. Баярлалаа. За баярлалаа. За амуу үзүү. За гамбурын мөр амуу үзсэн тийм ээ. За Дундгой аймгийн Луус сумын мөр тайлбарлаж гамбурын урд мөр амуу үзүүлээ. За мөрөний удам өгш. Энэ буурал үрэл Булган мөрийн төлөгсөн. Жадмын Батэрдны мөр. Тэ тэрний төлөгсөн. Өнөөдөр мандлын урдаас харигдаг мөн билүү? Тэ мандлын урд амуу үзсэн. Дундгой аймгийн Луус сумын Баатарын бүрийн буурал руу байна. Тэ мандлын урдаас хойш уралдсан уу? За энэ мандлын урдаас хойш уралтаагаа энэ жилийн анхны үегаар сайхан амуу үзүүллээ. За баяргээ. За баярлаа. За Баатарын гамбуруу тайлбарлагч 2 хайрыг ингээ холдсон байна төгт. Хордны хөлгийн холдын дивжнээс 2 хайрыг авлаа. За Монгол улсын соёлын гойсгэлт Нямбугийн Баямөнхийн зэрэлцүүрээ 3 турдалсан байгаа. За яриа авчи. За Монгол улсын соёлын гойсгэлт Нямбугийн Баямөнх Унаг нутгийн даван дээр соёлын 3 турдлууллаа. За халзуурын удам өгшил юу вэ? Халзуурын Монгол улсын тодмонлоо яач Ононгийн Бат хэлэг дүүгийн маань унгаадав. Энэ жилийн дан уяа нөө. Дан уяа ерөөсө анхудаа уралдаж байгаа битүү. За хол нутгийн наадам бас сайхан болж байна. Баяр наадмын сэтгэлийг. За хол нутгийн маань түүх 100 жилийн үнэхээр сайхан болж байна. Аргагүй одоо нэг манайхан нэг нар хур тэгшэрсэн гэж ярьдаг шүү дээ. Тийм ээ үнэхээр нартай хуртай. Тэгээ одоо үнэхээр сайхан наадам болж байна. Тэгээд нутгийнхаа зөн олонд 100 жилийн энэ сайхан баярын мэндийг өргөн дэвшүүлж байна. За баярлалаа. За дөрөв тогтхой хайлуур орсон уу? За тоогоос ирээ авчи. За өмнө аймгийн зохицсон маш Батмөнхийн тогтхой хайлуураа айргийн 4 орчвоо. Тэглээ дөрөвт орлоо. За энэ манлаа яч унгаад байна уу? Тий, манай хадам аав Монгол улсын манлаа яч баяр сайхан гэж унгаад. Ямар удамтай хадав вэ? Энэ хадмын яг өөрөөх нь унгаад. Хэрэсрийн дүүл. Хэрэг ямар хэрэг зүйл? Мастерын л. За. Энэ жил итгэж оруулж байгаа дөө. Энэ жил анхныхаа уралдаа нэг Дундгой аймгийн Холд сумын түүхэд 100 жил манай хадмын нутагт ирж уралдаа дайрагдлаа. Баяртай байна да. Нийт тулчуудаа 100 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлж байна. За баярлалаа. Хүмүүс сайхан наадаа. За 5 тогтхордны Батшгийн үеийн айлуураа байсан. Жавхлан төгс төгөлдрийн айлуураа. Бишгээ яриа өхөө. За тогтхордны Батшиг. За ингээд алдартай баш. Батшиг халиураа 5 орч уу? Халиураа 5 орлоо. За халиураа 5 орчлоо. Сайхан орлоо. Манай халиураа өөр ангаа хайрхан талаа. Эрдэнэжлөө манлаа, тодмонлаа. Амнгуур аваа тий. Нодны манамар ундаг өсө дүүтэй авч их суураа. Тэгээд энэ жил 4 уралдаж 2 аймгийн бүс энэ жил тэгээд Самаханаад Дэлгэр ангаа бүс. Тэгээд дэлгэр ангаа
дархан нам үздэг. Тий. Өнгөрсөн жил дэлгэрэнгээ дайрдаг халуураа хүмүүс тий. Өнгөрсөн жил дэлгэрэнгээ дайрагдсан тий. Ясаа манай За дараагаас давс олон хайр дураараа. За баярлалаа. За алтартаас нэг ярь авчи. За Монгол улсын алдарт байж Эрдэнэ улмас онгон нутгийн даван дээр түрүү авлаа. Сэтгэлдээс аваалцахгүй. За баяртай байна. Өөрийнхөө одоо аав ээжийнхээ онгон нутаг Дондогуаймгийн холдсон үүсэн байгуулагдсны 100 жилийн үед одоо хэр үргэн төрүүлглээ. Маш их баяртай байна. За аавч өглөө азаргаа хэрэгдүүлж сайхан өмнө их шиг болоо тийм ээ. Тэгс аав өглөө азраг таваар тахгуулж сайхан одтой сайхан эхэлж байна. Тэгээд нийт дондгуйчуудаа, холдчуудаа нутгийнхаа зам олонд баяр наадмын мэнд төвшүүлье. За баярлалаа амжилт. За баярлалаа. За Дондогуаймгийн холдсомын төгс 100 жилийн баяр наадмын соёл насны мөрөд уралдаанд 24 үрээ оролдож Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын Эрдэнэ уулганы ойсон Өмнө Гуаймгийн 70 задгал сумын байж Батбаярын Алтан гэрлийн урд дээр төрүүллээ. За амаа үзүү Дондогуаймгийн луу сумын байж Баатарын гамбурын боррыг Монгол улсын тодмонлоо байж баяр сайхны лаг учир ой солгыг тааруулж амаа үзүүллээ. За айргийн 3 Монгол улсын соёлын гой сэтгэлтэн Дондогуаймгийн холдсомын аймгийн алдарт байж Баян мөнхийн урдаа халзуураа орсон. За 4 Өмнө Гуаймгийн цогцсон сумын байж Батмөнгийн догтгой айлуураа Манлаа байж баяр сайхны унгай айлуураа 4-т орсон. За айргийн 5-д Дондогуаймгийн холдсомын байж Жавхан төгс төгөлдөр айлуурыг тогтох эрдний Батшиг бай солгыг тааруулж хордлууллаа.